би христэд итгэвч гэр бүлт төрс. Аавын дандаа хилдгээр эзэнэд итгснээр нүгэлгүй болж уучлагдна. Эзэн биднийг Тэнгэрийн хаанчлаа даваачин. Бэбэльд учрын хүн зүрх сэтгэлдээ итгэн зөв шүдрэг байдалд хүрдэг. Мөн амаараа хүлэн зөвшөөрч авралт хүрдэг гэсэн байдаг. Тиймээс би өөрийгөө итгэлээр зөвтгөгдөж аврагдсан Тэнгэрд очих нь гэж олон жил итгэсэн. Дараанаа Эцэг Иесусийн үггийг унштал. Үннээр би таанарт хөлий. Та нар өөрчлөгдөж, чаахан хөөхтүүдтэй адил болохгүйл, Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Намаг эзэммийн эзэмн гэсэн бүхэн Тэнгэрийн хаанчлалд орохгүй, харин Тэнгэрт байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн хоорно гэсэн байсан. Аамен. Уунд би маш их бодлсон. Эцгийн хүслийг биелүүлдэг хүн л Тэнгэрт гарч болно гэж эзэн хэлээд бидэнд бустыг Буу цайд буу тарах биби хайр л гэж хэлсэн. Гэхдээ би энэ стандартад хөрөхгүй байлаа. Ашиг сонирхлынхаа төлөө цаг үргэлж худал хэлж хуурч мэхэлдэг. Бас ах ихчнэрт нэг их төвчөрт ханддаггүйсэн. Би бусдыг өөршгөө хайрлаагүй. Юм буруугаар эргэх үед бурхныг буруу тагдаг байлаа. Бурхныг үнэхэр хайрладаг байгаагүй. Тэгээд эзний тушаалыг сахиж чадахгүй. Бурхны хүслийг биелүүлэхгүйсэн. Би яаж тэнгэрт гарах юм бэ? Тэгтэл бурхны ийм үгийг санала. Тэмээс таанар ариун бай, учир нь би ариун билээ. Би үргэлж нүгэл үйлдэж, нүглэ улаан. Нүгэлт хүлээтэ хэвээр байсан. Эзэн ирээд намайг тэнгэрлөө аваач н гэж юу? Үгүй ээ. Энэ бүгдийг ухаж ойлгохоор Библийг сайтар судалла. Ахин дахин уншсан ч нүглэс ангижрах зам олж чадалгүй. Паул хэлсэнийг бодсон. Би хөөхөйлөлтөх ү юм. Энэ өххлийн биеэс хэн намайг ангижруулах вүлээ. Аа, үнэг Пауль ч олж чадаагүй байхад би яаж чадах в? Нас явж эндрийн ха дийлен хугацаанд итгэвч байсан мөртлөө. Тэнгэрт орох эсгэ би бас л баттай мэдхгүй. Маш хөөхөйлөлтө төрч бодлсон мэт санагдсан. Тэнгэрлөө гарч эдсдэн амар тайвнаар Эцэнтээ уулзах арга олохыг маш их хүслээ. Тэмээс олны танил Ахмад Христэд итгэгчдгийг хайж очиж уулзсан ч тэтчвс. Надад тусалж чадаагүй. Тэгээд бусад урсгалын цуглаанд оролцтол тэтэ итгэлээр зөвтгөгдөж аврагдах тухай өнөөхөл ойлг болсын юм а надад ярьж өгсөн юм. Үүнд би маш их урам хугарсэн. Гэнэтийн боломж олдож би гадныхны ажилуулдаг шашны сургуульд суралцлаа. Гадныхны номлол сайхан байх болно гэж бодоод тэндээс хариулт олно гэж итгэн итгэл дүүрнээр 2 сар гаруй тэнд суралцсан. Харамсалтай нь пастор хичээл дээр чуулганы түүх Есүсийн амьдрал шин хуучин гэрэний тойм гих зэргийн тухай зөвхөн номноос л уншдаг. Амийн замын талаар огт ярьдаггүй байлаа. Би нэг үдишэ хоолны дараа пастраас бидэнд амин замын талаар ярьж өгч болох уу гээлээ. Пастра энд бид наад таг чинь л цаадаг шүү дээ. Бид бол олон улсад танигдсан дэлхийн хамгийн том шашны байгуулга. Гурван жилийн дараа та олон улсын пастраны гэрчилгээвн. Тэгээ дэлхийн хаанч сайн мэдээ номлож чуулган байгуулж болно шүү гээлээ. Үүнд би их урам хуурсан. Би пастор болохыг хүсээгүй. Зүгээр л яаж тэнгэрт гарахыг мэдмээр байсан. Энэ тийм болохоор тэр гэрчлэгээ тийм сайхан юм бол ашиглаад тэнгэрт гарч болохгүй лээ. Пастор үүнд огт хариулаагүй юм. Би цааш нь ингэж асуулаа. Хөөе. Таныг олон жил итгэсэн гэж сонссон. Тэгээд та аврагдсан уу? Тэнгэрт гарч чадах юм уу гэж? Пастор ч бүрэн ихтгэлтэйгээр мэдээж тэнгэрт гарна. Би маш ихтгэлтэй байна. Гэхдээ би та наа дүгээ юунд үндэслэж байгаа юм бэ? Та бусдыг өөр шиг хайрлаадгүй. Нүглээс ангижраад одоо ариун болсноо. Та яахан хүүхэд шиг болсон юм уу? Бид өөрийн эрэггүй нүгэл үйлдэж цаг үргэлж эзний сургаалаас зөвтөг. Өдрөр нүгэл үйлдээд шүнн нүглээ улайдаг шүү дээ. Бурхан бол ариун билээ. Бидний шиг нүгэлтэй хүмүүс Тэнгэрийн хаанчлалд орж чадна гэх гээд байна уу? Энгэж асуусны минь дараа бас тэр нур час улаагад тагдууг болсон. Миний урам маш их хугарч шашны сургуулас гараад да харьсан. Гэртэ харих замда сэтгэлээр унах, эцсийн айдлаг минь ингээд л тасарлаа гэж санагдсан. Тэнгэрт гарах замыг хаанаас олхоо юр мэдхгүй байсан юм. Гэтэл тэр үед хөгшин эцгийн минь нулимстай царай санаанд орсон ба аа маана итгэлээр зөвтгөгдөн бид үхээд тэнгэрт гарна гэж намладаг байсан чи харусалтайгаар өөдөлсөн юм. Би амьдралынхаа дийлэнх хугацаанд эзэнт итгэж хүмүүсийг үхээд тэнгэрт гарна гэж өдр болгон хилдэгч одоо тэнгэрийн хаанчлалд яаж орохо сайн мэдхгүй би аав шигэ болж харуултайгаар уөх юм гэж юу гэтэл эзэн Есүсийн хэлсэн үг бодогдло. Гуй тэгвэл та нарт өгн хай тэгвэл олно тогш тэгвэл та нарт нээгдэн амин эзэн итимчтэй байдаг гууч өгч болохгүй амьд минь байгаа цагт Тэнгэрлээ гарах замыг хайсаар л бай гэж бодлоо. Аа, амин. Тэгээд Эзний өмнө очиж ийхүү залбирлаа. Эзэн минь. Би нүглээ сангэж ирч тэнгэрт гарах замыг хаа сайгүй хайлаа. Хэн ч надад тусалж чадахгүй байнэ. Эзэн минь. Би Яхистав. Би бол тэнгэрт гарахын тулд итгэлдээ тууштай бай, эцэг хүртэл төвчгэж, хүмүүст өдр уулган хилдэг, номлогч хүн билээ гэхдээ яаж нүглээс ангижирч тэнгэрт гахайг одоо би өөрөө ч мэдхгүй байна. Би сохрон сохрыгоо өдөрдөх гихжуулж тэднийг нүхэн тунгаж байгаа биш үү? It's a mean. Тэнгэрт гарах замыг хаанаас олж болох вэ? Таны өдөрдөмжийг гоожвэнь гэсэн. Аминь. Гэртээ хараад олон чуулганы сайн гişүд өдөрдөгчд зүүний аянгаруу явсан гэж сонслоо. Хүмүүс тэдний номлолыг сайшаан шинэ гэрэлтэ төрж бүхэл зарим пастрийг бишрэлэг төрүүлсэн гэж байлаа. Яахараа би зөونی аяынгийн хүмүүстэй огт уулзч байгаагүй юм бол хэзээ нэг өдөр тэдэнтэй уулзвал үнэхээр сайхнаа. Би явж очиход тэдэнтэй хамт ирж хааж номлон ягаа тийм сайхан байдгийг харж миний асуудлыг шийдвэрлэж чадах хэсгийг үзэх ёстой гэж бодлоо. Нэг өдөр Мана чуулганы ванха хереэд төгс хүчтэй бурханд итгэдэг хоёр хамаатан айлчилжява болохоор намайг яваад очиоч гэж гуйлаа. Ахын ингэж хэлхийг сонсоод маш их баярлаж би бүр ахын герт яаран одсын да. Бурханд итгэх. Би тэдэнтэй танилцаад асуудлаа тэдэнд хэлж баптисм хүртвэл аврагдлаа гэсэн үг. Зүрх сэтгэлдээ бурханд итгэж Амара нүглөө улайвал итгэлээр зөвтгөдлөө гэсэн үг. Бас эзэн нэрэд биднийг тэнгэрлөө өргөнө гэж би үргэлж итгэж ирсэн. Тийм шүү. Гэхдээ би бэ... тэнгэрт гарч чадах хэсэг талар өнгөрсөн хэдэн жилийн турш бодилж энэ нь энгийн байхгүй гэж бодчихвэн. Библилд ариун байдлыгээр хинч эзнийг харахгүй гэдэг чуулганы ах ихч нарч бич ялгаагүй баян л нүгэл үлддэг бидэн шиг нүгэл дунд амдирдаг хүмүүс тэнгэрт гарч чадахгүй гэж надад боддогх юм бид яг яаж тэнгэрийн хаанчлалд орж болохыг мэдэрвэний энэ талаараа нөхрлөж өгч болох уу гэс юм джоо ихч энэ юм сэглээд тэнгэрийн хаанчлалд орох нь Христэд итгэхч болгоны хувьд чухал асуудал үлээ. Тийм шүү. Тийм шүү. Энэ асуудлын тухайд Эзэн Есүс тодорхой хэлсэн байдаг. Намайг Эзэн минь, Эзэн минь гэсэн бүхэн Тэнгэрийн хаанчлалд орохгүй. Харин Тэнгэрд байгаа миний эцгийн хүслийг биелүүлдэг хүн орно гэж. Аамин. Эзэн маш тодорхой хэлсэн. Үг нь хэрэгжүүлж, Гурхны хүслийг биелүүлдэг хүмүүс л Тэнгэрийн хаанчлалд орно. Бид нэг аврагдвал үрд аврагддаг гэж Эзэн хизэж хэлээгүй. Бидний итгэлээр зөвтгөгдсөн болохоор хаанчлалт нь орж боломжгүй хүлээггүй. Тийм шүү. Э итгэлээр зөвтгөгдөх гэдгийг Паул зөвхөс юм. Паул зүгээр л элч завхарсан хүн байсан. Паул Христ биш байсан болохоор өг нь Христийн үг байгаагүй. Бид тэнгэрт гарахын тулд Паулын үгэнд найдаж болохгүй. Тийм шүү. Есүс л эзэн бас тэнгэрийн хаанчлал нь хаан юм. Түүний үг л эрх мэдэлтэй үнэн мөн. Хүний үгэл үнэн биш эзний хаанчлалд орох стандартыг тогтооч чадахгүй. Аминь. Бид үүн дээр зөвхөн эзний үгийг л баримталж болно. Пауль үгээр явж болохгүй. Тэгэж л гүцэхсэн. Аминь. Дараа нь жавхч итгэлээр зөвтгөгдөж, аврагдах гэж юу гэсвük болох тухай мөн аврагдаж, тэнгэрт гарах тухай төгс хүчит бурхны үгийн хідэн хэсгийг бидэнд уншиж өгсөн. Төгс хүчтэй Бурхан ингэж хэлсэн. Тухайн үед Есүсийн ажил хүн төрлөختний зөлин аврахын төлөө байв. Түүнд итгэсэн бүгдийн нүгэл уучлагдсан. Чи итгэдэгэл бол тэр чамаг зөлин аврах байсан. Хэрвээ түнд итгэсэн бол чи нүглэх байхаа болж нүглээсэ чөлөөлөгдөх байв. Аврагдах, итгэлээр зөвтгөгдөх гэдэг нь энэ юм. Гэхдээ итгэсэн хүмүүст ч урхны тесрэг үүздэг тэрслүү зүйөл үлдсэн бөгөөд үүнийг мөн л аажмаар арилгах хэрэгтэй байлаа. Ааврал гэдэг нь Есүс хүнийг бүрэн олж авсан гэсэн үг биш. Харин хүн нүгэлтэн байхад болж нүглэ уучлалсан гэсэн үг. Чи итгэх юм бол дахиад хижээж нүглэх байха болно. Есүс эцсийн өдрүүдэд бууж ирнэ гэдгийг л чи мэддэг. Гэхдээ тэр яг яаж бууж ирэх вэ? Дөнгөж цойлон аврагдсан, өөрчлөгдөөгүй эсвэл Бурханаар төгс болгоулаагүй чам миний нүгэлтэн, Бурханы зүрх сэтгэлийн дагу байж чадах уу? Одоо ч гэсэн хуучин хэвээрээ байгаа чиний ховд Есүсээр авруулсан чин үнэн юм. Чи Бурханы авралаас үүдэн нүгэлтэн гэж тооцогдохгүйч? Нүгэлт биш, бохир заwaan биш гэдгийг чин энэ нь надлахгүй. Хэрвээ өөрчлөгдөөгүй юм бол чи яаж ариун байж чадах вэ? Дотороо чи бохор цаваа нард дүрч хувэ хичээсэн өөдгөө байдаг мөртөө Есүстэй хамт буухийг хүссэр байдаг. Тим азтай явдал байна гэж үдээ. Бурханд итгэх итгэлдээ чи нэг алхмыг орхисон. Чи зүгээр л золин аврагдсан гэхдээ өөрчлөгдөөгүй. Бурхны зүрх сэтгэлийн дагуу байхын тулд чамайг өөрчилж цэвэрлэх ажлыг бурхан бийчлэн хийнэ. Чи зөвхөн золин авруулсан бол ариун байдалд хүрэх чадахгүй. И мигар чи бурхны сайн өрөөлийг хуваалцах ирэхгүй байхулна. Учир нь чи хүнийг өдөрдөх бурхны ажилд нэг алхмыг орхих дусс. Энэ нь өөрчлөгдөж төгс солох гол алхам юм. Энэ тийм эсэ дөнгөж золон аврагдсан нүгэлтэн чи бурхны өв заламжлалыг шууд өвлэн авч чадахгүй. Аамен. Аамен. Хдийгээр Есүс хүмүүсийн дунд их ажил хийсэн ч бүх хүн төрлөختний золон аврал ихийг үйлсэлдүүлж. Хүний нүглийн тахил болсын юм. Тэрээр хүнийг бүх завхарсан зан чанараас нь салгаагүй. Хүнийг сатананы нөлөөнөөс бүрэн аврах нь Есүсээс нүглийн тахил болж. Хүний нүглийг үүрхийг шаардаад зогсохгүй, бас хүнийг сатаналык завхарсан зан чанараас нь бүрэн салахын тулд улам их ажил хийхийг Бурхнаас шаардсан. Ингээд хүний нүгэл уучлагдсны дараа Бурхан хүн төрлөختнийг шинэ нэрнүү рүү хөтлхийн тулд Махботад иргэн ирж гисхээлт шүүлтхийн ажлыг эхлүүлсэн юм. Энэ ажил нь хүнийг илүү өндөр хүрээнд аваачсан. Түүнийг ноёрхолдор захирддаг бүх хүн илүү өндөр үннийг эдэлж, илүү агуу юурыг хүлээн авна. Тэд үнхээр гэрэлд амьдарч, үнэн зам, эмэг олж авах юм. Амен. Амен дараа наван ихч ингэж нөхрөллө. Хуулийн ирен үеийн сүүлчээр сатан хүн төрлөختнийг гүн гүнзгий завхруулж, хүмүүс улам их нүгэл үйлдэж, хүн болгон хуулийн дор өөхөх аюулд байсан. Тимээсэ нэгүслийн ирен үед эзэн Есүс золин авралын ажил хийж, цовдлуулснаар хүний нүглийн тахил болж, хүний нүглийг уучилсан юм. Тухайн үед бид эзэнд итгэж нүглээ улайж эзэнт гүмшигтэл нүгэл маань уучлагдаж бид эзний хайрлсан нэгүслийг эдэлж чадах байлаа. Энэ нь хуулийн дор амьдрах хүмүүсийн хувьд аврал байсан. Энэ аврал ана хуулийн дор яллагдж хараахдаа болж дахин хизээч хуулиар яллагдахгүй гэсэн утгад. Энэ нь итгэлээр аврагдах явдал байсан юм хэл. Цааш нь ваа нэгч итгэлээр зөвтгөгдлөө гээд бид зөв шударга болчих юм шиг этгэлэр зөвтгөгдөж аврагдана гэдэг нь бид нүгөлгүй болж бүрмөсөн ариусж бүрэн аврал хүртсэн бас тэнгэрт гарч чадна гэсэн үг биш юм. Тэм шүү. Хэдийгээр нүгэл маань уучлагдсан ч нүгэлд туг чанар сатаанлаг зан чанараа маань бидний дотор гүн үндэслээтэй хэвээр байна. Бид одоо ч ходол хуурмаг атаарху үүсэн ядагч бож. Нүгэл үйлдэж бурхныг эсрэг үүсдэг. Сатаанлаг зан чанараар ингэж их дүүрсэн, бурханд дуулуургүй эсэргүүцдэг бидний шиг хүмүүс Тэнгэрийн хаанчлалд орж чадах уу? Тийм ээ, тийм ээ. Тиймээс эзэн Есүс эргэж ирнэ гэж ам алсан. Тэгээд төгс хүчэт бурхан ирсэн. Тэр биднийг цэвэрлэж, аврах бүх үннийг илэрхийлсэн. Бас сатаанлаг хооч чанар болон зан чанарын маань шийдвэрлэж биднийг нүглээс бүрэн аварч ариусгаж улам араа Тэнгэрийн хаанчлалд оруулахын тулд шүлтийн ажил хийж байгаа. Амине. Төгс хүчтэй Бурхны шүүлтүйн ажил Эзэн Есүсийн ийм зөгнөлийг биелүүлдэг. Та нарт хэлэх зүйл надад олон байгаа ч та нар одоо тдгэрийг дааж чадахгүй. Гэхдээ үнэнний сүнс болох тэр ирэх үедээ та нарыг бүх үнэн рүү өдөр төх болно. Учир нь би дэлхийн ертөнцийн шүүхийн тулд биш харин аврахын тулд ирсэн билээ. Намайг олж миний үгийг хүлээж авдг хүмүүс шүүг шүүгч байдаг. Миний хийсэн үгсд тууныг эцсийн өдөр шөөх болно. Аминь. Бас нэгдүгээр Петерт учрын шүүлт бурхны гэрээс эхлэх цаг болж ий гэдэг. Нэг үсгийн эрен үеийн золин авралын ажлыг дууснаар бид эзний нэгүслийг л эдэлж нүглээ уучлуулж чадна. Харин нүглээс ангижирч цэвэрлэгдэхгүй. Тийм болохоор бид эцсийн өдрүүддх бурхны шүүлтийн ажлыг хүлээн авч дуулгууртаа дагаж үнхэр гимшиж, завхурлаа цэвэрлэж, нүглээ сангижэрч нэг мөсөн бүрэн хаврагдах ёстой. Тэгээд бид э, гамшигаас амьд үлдэж чадна. Бурхан биднийг хаанчлалда оруулна гэсэн. Аминь. Эгч нөхөрлөл үнхээр нүдийн минь нээсэн. Итгэлээрээ аврагдаж Тэнгэрт гарна гэх санаа юрдвол бидний төсөөлөл. Тэгээд бас эзний өгтөө нийцдэггүй байж шүү. Тийм шүү. <imitation> Эцэг <ээдсэн> инээсүүс <imitation> золион авралын ажил хийсэн болохоос нүглийг сангижруулах ажил хийгээггүй. Тэмээс бидний дотор нүгэлд ууг чанар маань хээр үлдэж бид одоо ч өөрөө ирэхгүй нүгэл үлдэн эзнийг эсрэг үүсдэг. Бэ махам бие яаж ч хай ши захирлаа гэсэн тэр олон жилийн турш нүглийг сангижраагууд гайхах юм алах. Энэ нүгэлд ууг чанараас минь болсон. Бас өл бурхны шин ажлыг туулаагүйгээс болчих юм шиг. Тэм шүү. Төгс хүчит Бурхан бидний нүгэл дуг чанарыг үндсээр нариалгаж нэг мөсн цэвэрлэж бүрэн аврахын тулд шүлтийн ажил хийдэг. Энэ бидэнд яг хэрэгтэй зүйл. Энэ маш сайхан хэрэг. Бурхан баталгаатай. Үнэхээр сайхан хэрэг. Эцсийн өдрүүдэд Бурхан биднийг яаж шүүж цэвэрлдэгийг би мэдэхгүй байсан болохоор их ч нараас энэ талаар асуулаа. Ван Игч Төгс хүчит Бурханы үгээс нэг хэсгийг уншсан. Эцсийн өдрүүдэд Христ хүнийг сургах хүний мөн чанарыг ил болгох үг болон үйлдэлтэн дүн шинжилгээ хийх юм тулд төрөл бүрийн үннийг хэрэгэлдэв. Хүний үүрэг хүн яаж Бурханд дуулуур та байх ёстой? Хүн яаж Бурханд үнэнч байх ёстой? Хүн яаж хэвийн хүн чанарыг амжилттай харуулах учиртай болон Бурхны мэрэгэн ухаан, зан чанар гэх зэрэг төрөл бүрийн үнэн эдгээр үгэнд агуулгддаг эдгэр үг нь бүгд хүний мөн чанар болон ялзарсан цан чанарлуу чиглэлдэг. Ялангуяа хүм бурхныг хэрхэн голдгийг илчилсэн үгсийг хүн сатанаи биел бурхны эсрэг дайсны хүч болдог та холбогдуулан тодорхой хэлсэн байдаг. Шүүлтэн ажиллаараа бурхан хүний ууг чанарыг өрдө хэд хэн үгээр тодруулдаг юм биш. Тэрээр удаан хугацааны туршид илчилж, харцаж, застдаг. Илчлэл, харцалт болон засалтын эдгээр аргыг энгийн үгээр бус, харин хүнд огт байдгүй үнээр л орлуулж болно. Зөвхөн ийм төрлийн арга барилыг шүултгэж нэрлэж болно. Ийм шүултээр л хүн захирагдаж, бурханд бүрэн үнэмшиж, бурхныг үнэхээр мэддэг болж чадна. Шүлтийн ажлын авчирдаг зүйлийг эвэл бурхны жинхэнэ дүр төрх болон өөрийнх нь төрслөө байдлын үнний талаар хүний ойлголт юм. Шүлтийн ажил нь хүнд бурхны хүслийн тухай, бурхны ажлын зорилгын тухай, мөн хүний ойлголтгүй нууц одын тухай. Эхээхэн ойлголт олж авах боломж битэнд олгдөг. Түүнчлэн өөрийн ялзарсан мөн чанар болон ялзарлынхаа үндсийг таньж мидэх хүний муу муухайг нэгэн илрүүлэх боломжийг олгодог. Энэ бүх үрдөнг шүүлтийн ажил авчирдэг юм. Учир нь энэ ажлын мөн чанар нь үнэн дээр бурхны үнэн, зам, амигт итгэдэг бүх хүнд нөх ажил юм. Энэ ажил нь бурхны хийдэг шүүлтийн ажил билээ. Амен. Амен. Дараа нэгч ингэж нөхрөлсөн. Эцсийн өдрүүдэд төгс хүчит Бурхан биднийг шүүж цэвэрлэхин тулд үннийг илэрхийлж, Бурхныг эсргүүцдэг хүний сатаанлаг ууг чанар, зан чанарыг илчилдэг. Бурхны үгийн шүүлт илчлэл баримтар дамжуулан бид сатааны завхралд хэр их өрчснө олж харддаг. Бид ууг чанартаа бие тоосон залхаа үннийг үргэн яддаг хатуу чанд ёрын муу байдаг. Сатаанлаг зан чанараа бидний яс маягт шингэж бид бараг хүн шиг харагддаггүй. Эдгээр завхурсан зан чанарт хянуулад бид өөрийн эрэхгүй бурхны гэсрг үзэж тэрсэлдэг. Жишээ нь бид бустаас хүндлэл хүлээхин тулд ажиллаж, номлож байхдаа ихвчлэн өнгөрч байгуулдаг. Бид ашиг сонирхлын төлөө яахаас ч буцсахгүй. Нэг төрийн төлөө тэмцэлдэж, бие биенийхээ эсрэг хойлддог. Өөртөөсөө сахиндж атархаж, үдсэн яддаг. Ерөөлхөртөж бурхны хаанчлалд орохын төлөө өөрсдийгөө зарлагдаж тиймээ. Гэр орондоо асуудал гармогц бурхныг буруутгаж буруугаар ойлгодог гилээ. Ван ихчээ цааш нь ярахдаа бурхны шүүлдэг эсгэлтэ бидэнд завхрлыг만 харуулдаг. Дараа нь бид сатаанлаг ууг чанара үнэхэр үзэн ядаад харуусаж өөрсдөө үнзен ядаж эхэлдэг. Тэгээд бурханд гимшдэг. Бас бурхны зөвд зан чанарын талаар баг зэрэг мэдэж авч Бурханас имэж, бурханд захирагдж ихлэн, ухамсартайгаар махан бие хайж, бурхны үгийг хэрэгжүүлдэг. Зүй зохистой бүтээгдсэн зүйлэн хувар үргэ бийлүүлж, хүний төрхийг амжиран харуулж ихэлдэг. Бурханы талрахыг, бурханы талрахыг. Энэ бүхний туулснаар бид сатанаи завхууралд хэр автсана мэдэрч, бурхны үгийн шүлтийг хүлээн авч, сатаанлаг зан чанараа цэвэрлэх ёстой. Бурхны гэсргүузэж болохгүй, энэ л бурхны хааншлалд орох зам гэдгийг мэдэрдэг гэлээ. Аминь эдгээр нөхрөллөгийг сонсоод сэтгэл бүр хэлмс юм. Хэрвээ бид төгс хүчэд бурхны шүүлтүйн ажил биш нэг услийн 90 үеийн золион авралын ажлыг л хүлэн авбал насан туршда эзэн дэтгээд ч нүгэлд үргэлж хүлээт тавина. Тэгэт хизээч бурхны хүчлийг биелүүлж бурхны хаанчлалд орохгүй. Төгс хүчэд бурхан үннийг илэрхийлж шүүлтүйн ажлаа хийж угаана. Тэнгэрийн хаанчлалд орох цор ганц арга зам. Амин. Be... Тийм шүү. Би Be... тэнгэрийн хаанчлалд орох замыг олон жилийн турш газар сайгүй хайсны эцстөлд баярын нулимсаа цэелегнэч урт тогцанд тээж явсан хүсэл минь биелсэн энэ бол бурхны дуу хоолой төгс хүчит бурхан бол эргэж ирсэн эцэн Есүс мөн амен амен эцэн Есүсийг есэсэ мендлэх үед төрснөөс нь хош 8 хоногийн дараа уулзаад симьон магна хагартлаа баярлсан би энэ наснда бурхны дуу хоолойг сонсож эзнийг ухтан авч чадсан да Семьянаас чих баярлаж илүү их ёогцно мэдэрсэн. Тийм шүү. Төгс хүчтэй бурханд талархая. Төгс хүчтэй бурханд талархая. Хүндслэг үнэхээр сайхан юм.